Поешь цисти. Так, шатарах шатарах. За өглөө хөтөлбөрийн ажлуудыг нэлээд сайн зэгцэлчлээ. Тэгээд одоо нэг жоохон сэмхий харсан дээр одоо нөгөө түрүүн явж байхдаа та нарт нөгөө хэлжсэн одоо үндэсний телевизэд дотор юу байдгүй гэдэг та нарыг одоо авч авч нөгөө аялуулъя гэдгсэн байгаа. Тэгэхээр одоо тэр одоо хэлсэн амлалтандаа хүрий. За тэгээ өглөө үндэсний телевизийн үүдээр ороод ирэхэд бол ийм гоё музей өгтдөг байгаа. Тэгээд өнөөдөр энэ үндэсний телевизийг ингээд та бүхэнд гайд хийхээр одоо манай гана ихч мань энд ирсэн байна. За өглөөний минь за ажлын яаж вэ? Оо дайггүй сайхан. Сайн нийлэн зэгцэлчлээ. Тэгээд одоо та болцоотой бол ингээд биднийг дагуулад ингээд үндэсний телевизийг танилцуулач тий. Юуны өмнө төвшөө чи одоо баг 20 30 жилийн өмнө үндэсний телевизтэй хавцайгаа олсон шүү дээ. Тий. Их өөрчлөгдсөн байна. Том болцсон байгаа юм зүгээр. Чи минь томрол телевиз маань өөрчлөгдөл. За юуны өмнө одоо ингээд ороод ирэн гот нөөдөс нь хараад манай үндэсний телевизийн ухаалаг самбар байж гэн тий. Тэгээд энэ дээр үндэсний зөвлөлтөд танилцъя гэвэл ингэж дараад тэгээд босоод хэрэг мэдээллийн хэрэгслүүдэд үзье гэвэл ингэж үзчих юм боломж байгаа. Тэгэхээр энэ дээр нөгөө гаднаас ирсэн зочд маань үндэсний телевизийн тухай дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. Шууд энэ самбараас авах юм биш үү тий. Ер нь бол одоо манайх чи нөгөө олон нийт үзэгчдийнхаа дунд нээлттэй өдөрлөг, нээлттэй хаалганы өдөрлөг, манай хаалга ууд маань үргэлж нээлттэй байдаг ийм байгууллага. Тэгээд нөгөө байгууллага хүсэл төгвөл бид нэр ингэдэг нөгөө байгууллага бүтэн танилцуулдаг байхгүй. Жишээлх юм бол нэг давхар одоо ингэ бүгднийг харахаар үндэсний олон нийтийн телевиз чи өөрөж 67 онд байгуулагдсан. Одоо энэ жил бид нар 55 жилийн хойг хийх юм. Тэгэхээр 55 жилийн хүрээнд одоо үндэсний олон нийтийн телевиз технологийн ямар дэвшлүүд гарсан юм бэ? Ямар ямар үе шатыг туулж, ямар асуудал бэрхшээлтэй тулгарч тэрийг хэрхэн даван туулсан юм бэ гэдгийг өгөх юм одоо үзэ хэсэг манд байрлаж байгаа байхгүй. Одоо ингээд телевиз рүү орохоор нөгөө чив тэрэг жоохон баг чич ми эсрэг хөтчихсэн санагдана. Жоохон үлдсэжгээд хөрхөн миний хөч 5 дугаар ингээд байсан санагдчих. Ээжтэйгээ хамт ирчихэл би тэд нэвтрүүлэг хийгээ явьчихсан. Тэгэхэд одоо бид нар нөгөө яг энэ юматик хаалсан дээр хэрэгжилжсэн байхгүй. Тэгээд чи төрч хальс зөгөөл би бадарч ахчих хальсандаа яваад дэр хальсандаа яваад дэр хальсаа яваад дэр гэж жишээлх юм бол манай ZVCAM хальснуудын орж исэн оролтууд байх жишээ те. За одоо энэ жишээлх юм бол хальснууд нь байж байгаа. ZVCAM хальс, ZVCAM хальснууд маань байж байна. Одоо стол чив тойрыг хэрглэж исэн үе хальснууд байж байгаа шиг байна шүү дээ. Бичлэгийн хэсгүүд одоо нөгөө том хальсан урлаан дээр бичдэг ингээд нөгөө дүрсээ харж монтажилдаг юм ба хальснууд багшаадаг. Гэхдээ гих мэдчихлээ. Энэ хэсэг бол үндэсний телевизийн одоо түүхийг харуулсан, үндэсний телевизийн технологийн дэвшлиг харуулсан ийм одоо энэ жишээлх юм бол монитор, бид нэр ийм л жижигхан монитор тий. Нөгөө дүрсээ хараад бичлэг хийжсэн. Ийм л үе юм бүтээгдэхүүн. Тий. Энэ камер дээр энэ камерын өмнө зогсож нөгөө юм хөтэлдэг байсан шүү дээ. Тий. Тэг чин тухайн үед чи 4 5 байсан санагдаад байна тий. Оо нилээ их байсан. Энэ юу аахгүй нөгөө явлын станцын камер маань байж байгаа. Тэгээд 2004 он хүртэл хэрэглэгдэж байгаад альбиасаар одоо агтлагдсан. Одоо манайх жишээлх юм бол үндэсний телевиз чи нөгөө үндэсний телевиз нэгдүгээр сууг Монголын мэдээ. За MNB Sport, MNB World, MNB Гэр бүл гэсэн ийм 5 суугтай. Тэгээд бүгд өөр өөр ингэсэн нөгөө радио телевизийн тухай хуулинд заасан үүргийнхээ хүрээнд өөр өөр ингэсэн үүрэг чиглэлтэйгээр ингээд нэвтрүүлэг бэлдээд явж байгаа. Зөвхөн үндэсний телевиз гэхэд өдөрт нэг 17 цаг 30 минутаас 18 цагийн эфир дандаа шинэ эфирүүд бэлтгэж олон нийтэд хүргэж байна. Тэгэхээр зэрэг бүх телевиз бас яг тэгж ажиллаж байна гэсэн үг байхгүй юу? Тийм байна тий. Хүүхд тэгвэл энд яа харахгүй нөгөө 800 хүн ажиллахаас өөр харахгүй байх. Яг ч 800 ажилгүй мө. Яг одоогийн байдлаар манад нэг 740 орчим хүн ажиллана. Тэгээ энэ бол нөгөө ганцхан үндэсний телевиз биш шүү дээ тий. Үндэсний телевизэд одоо 140-40 хүн ажиллаж байна. Монголын мэдээд одоо 90 орчим хүн ажиллаж байна. MNB World-д одоо 30-аад хүн ажиллаж байна. Гих мэдчилэнгээр. Байшингийнхаа 2 давхарт гараад ирлээ. 2 давхарт бол нэг юм байдаг байгаа. За энэ нөгөө бидний үед тхийн цогцол гэж нэрлэгдэж байсан. Манай үндэсний олон нийтийн радио телевизийн фестивал. Тэгээ энд нөгөө зочны хэсэг буюу сайн байна уу? Үндэсний телевизийн захирал явж байна. Оо за сайн байна уу. Тэгээд энд нөгөө зочны хэсэг байна. Зочтойгоо ярилцсан. За тэнд
одоо тэр болонд болоо жишээлхэм бол яг одоо нууц уулзалтуудаа хийх боломжтой. За бид хэдүүлээ 600 төр өдрөөр орчин. Тэгэхээр 600 төрд маань юу ээж магадгүй гэж бодож шүү. Бичлэгтэй байж магадгүй учраас. Тийж байгаа ярах. Аа жоох орох ёстой. За тийм байна. Энд Монголын түүх нэвтрүүлэг бичих гэж байна уу да. Энд одоо ямар нэвтрүүлэг авах гэж байгаа вэ? Сайн байна. Монголын түүх орох. Угаасаа хуулинда Монголын түүх, өв соёл, шашин, залуучууд нөгөө нийгмийн зорилттой бүлгүүдэд тэгш хуваарлагдсан нийтлэг нэвтрүүлэг хийх ёстой тодорхой хуваарь. Монголын түүхийн асуудал бол үндэсний олон нийтийн телевизийн зайлшгүй ярих нэг өнцгүүдийн нэг зайлшгүй зөв бөгөөд үнэн мэдээллийг өгж явах одоо сувгуудын маань нэг тийм учраас манай Монголын түүх гэдэг нэвтрүүлэг 14 хоногт нэг удаа 60 минутаар үзэгчтэй өмнөдөө хүрдэг. Би таарыг энэ архив руугаа оруулж харуулмаар байна. Аа за. Энэ үндэсний олон нийтийн телевизийн болоод нөгөө тэл кино үйлдвэр татан богдоход бас манах маш олон кино хайлснуудыг авч үлдэж чадсан азтай. Гэхдээ бас харамсалтай нь их олон хайлснууд алга болсон байх гэж би бас харамсдаг. Үндэсний олон нийтийн телевизийн бичлэг архивлагдаж яг нөгөө явж эхэлснээс хоших бүх алтан сан хөмөргүүд энд жишээлх юм бол ингээд нөгөө дүрсээр хадгалагдсан байж байгаа. Одоо энэ олон хайлснуудыг чинь бид нөгөө HD формат руу шилжүүлэх их том ажил явж байгаа. Тэгээд нөгөө чиний надаас асуугаад байдаг цоглог нэвтрүүлэг нэвтрүүлэгч одоо энэ ийм л хайлсан дээр байж байгаа гэсэн тийм. Яг бүтэн бүрэлдэхүүнээрээ бүх одоо төсөл төсөв мөнгөний саат гүүгээр ингээд хэрэглээд аваад өгөхөд л манай үндэсний олон нийтийн радиогийн архивыг, үндэсний олон нийтийн телевизийн архивыг тасралтгүй хийхэд 10 жилийн хугацаа зарцуулагдана гэдэг ийм тооцоо гарсан байхгүй. Үндэсний олон нийтийн радио дээр гихшилх юм бол нөгөө Сталины монголчуудад зориулж ярьсан хийсэн радиогийн хамгийн анхны нэвтрүүлгийн бичлэг тэнд архивлагдсан. Чоосонгийн анхны дуу хоолой манай үндэсний олон нийтийн радиод одоо хадгалагдсан байх жишээтэй. Тэгэхээр зэрэг тийм үндсэнтэй архивуудыг бид нар зайлшгүй дижитал формат руу шилжүүлж шүү. Том технологи руу оруулах шаардлагатай байгаа. Тэгээ энд дор хаяж одоо хамгийн багадаа 10 жил зарцуулагдана гэдэг. Тэгтээ бүтэн нөөц бүрэлдэхүүнээр ажиллахад шүү дээ. Тухайн үед ингээд зарим ингээд өнгөрсөн байж та түрүү нөгөө хэлсэн шүү дээ. Нөгөө яг юм цаг үе чухал юмнуудыг бол архивж үлдээдэг гэд. Тэрээс архив дээр миний дүрс үлдсэн байж магадгүй гэд одоо архиваас багыг чамаг үлдээ. Тэгэхээр манай анхны нөгөө ирэлашиг нөгөө Монголд хийж яхад би тэнд нь товлж байсан. Борцооны явдал гэдэг энэ үеийн. Гэтэл хараа цэцгээгч давааны хоёр хийжсэн юм зохиомж. Тийм нэг жижигхэн зохиомж. Энэ хөө зохио 500. За тэгье. Тэгэхээр тэн дээр чинь нэг жижигхэн хэсэгт гарч байгаа маа бас тэр чи. Тэр зохиомж тэр хошин шагмагын тэр чинь сэрэг сүлжээгээс дугаар байхгүй юм уу тийм? Бага. Тэргээ. Оо. Энэ та явуулчихсан юм мөн байна уу? Мөн байна, мөн байна. Тийм. А тэнэ гамбар үү. Одоо би энэ биш тэр. Тэр биш чи энэ аа бохгүй. Аа яа. Хайсан энэ. Яа да. Энэ ингээ хамгийн анхны үши. Шал өөр юм уу? Шал өөр байна. Тэ шал өөр байна. Тий. Хөө дэг жоох. Тэр төшин байна. Аа төшин байгаад гарч ирсэн тий. Энэ он нь хэд гэж вэ? 97 он. Оо зац. 97 он гэхэр чи хэдэ айдгүй нэг юм. Гүнэг 2 ёстой л 2 3 дугаар анги байна. Тэр авцай. За за баярлалаа. Нийгэм эдийн засаг болгоо нэвтрүүлгийн редакц манд байж гэн. Оосо. А энэ манай доны нарилц гасаах манддаг. Ийм мундаг уран бүтээлч алууныхан мань. Ошинд чи би дуурчихсан шүү дээ. Тэгээд нөгөө тай зураг чимэлийн албаныхан маань бүх сувгийн дараалал тайзыг хийдэг энэ авьяастай зураачдын маань гараад ороо тайзны ажилтнуудын маань эскизээр ингээд та бүхэнд хүрдэг байна. Одоо найрлагчдын зүгээс нь задарч хүдэг шүү дээ. Одоо энэ өдрөл ийм юм гэдэг нь ийм. Би түүгээр тайрж яг л эртний тан улсын шүлэгч шиг өөртөө
цай сөгнө суу хаа. Нуран бүтээлчдэн дунджаар нөгөө бас хэдийгээр бид нар чинь 700 гаруй хүнтэй гэл нийгэмд ингээл бөмбөгдүүлээд байгаа ч гэсэндээ яг одоо энэ дотор чинь дэмжиг салбарынхан байж, захиргааныхан байж, зурглаач тайзныхан байж, ус дулаан цахилгааныхан байж гэдэг ингээд маш олон хүн ажилладаг. Зөвхөн үндэсний хэлээр уран бүтээлчд гэхэд нэг 80 хүн ажиллаж байна. Тэгэхээр энэ 8 ярдагч 3 альбомтай бол нэг дунджаар нэг 10 хүнтэй, зарим нэг 12 3 хүнтэй нэг ийм үйл ажиллагаа бид нар явуулж байгаа гэсэн үг. За энэ манай нэвтрүүлгийн зөвлөлийн акулуудын өрөө телевизээр гаргаж байгаа нэвтрүүлгүүдийг үзээд тэгээд тэнд агуулгын болоод хэлбэрийн одоо зураг агуулалтын монтажийн найруулгын алдаа эндэгдэл юу байна? Тэрийг засаж залруулах, за мөн шинээр орж байгаа нэвтрүүлгүүдийг уран сайхны үнэлгээ өгөх гэсэн ийм одоо том ажлыг хариуцдаг алдаануудыг тавьж байгаа. Ийм алдаа байна. Энийг ингэж засна. Хэдэн минутын дээр ийм одоо өгөгдөл буруу байна. Дуун бараг байна гэдэг ингээд 18:58 дээр олон аавшиг халаанууд ах. Зорчос. Монголын радио дээр бид нар одоо яг байран дээр нь явж байна. А тэгээ радиотой холбоотой миний нэг юм бага насны нэг юм сони юм байдгийг. Би нөгөө сургуультай хичээлдээ явах болгондөө өглөө нөгөө радиогийн 7:11 гэдэг хөтөлбөрийг сонсож юу яадаг байсан юм. Одоо нөгөө хичээлдээ явах бэлтгэлээ. Чи ингээд өглөө 7 цаг сэрүүлэг яваад радио гасгачаар 7:11 гээд тэр нэг эмэгтэй хоолоо яваад нөгөө охины хоолоо яваад ингээд тэгэл тэр бүр ингээд хоногшоо үлдсэн байсан юм. Энэ ганыг чи. Тэгээд би нэг удаа нөгөө нэг тэр нөгөө охины хоолойг ингээд сонсоод ямар гоё хоолой вэ гэж ингээд боддог байсан юм. Тэгээ нэг удаа нөгөө энэ үндэсний телевизээс хин нэлээд намайг нэг нөгөө цаас хөргөж өгөхөөр радио руу за чи нэг очиод энэ цаасыг аваачаад өг радио тэгээд тэг би радио руу цаас нүрсэн чи яг 7:11 гээл тэр нэг хөө уншиж байгааг би сонсчихгүй юу. Хөө энэ нөгөө нэг охин уншиж байна гэхдээ ингээ шахаа гарч нэх хөгшин их чи. Огнор хаалт бараг хаалтсан тий дурлцсан энэ охин ястаа өөрөө дотроод өсөөлөө. Тэгсэн чи харин бүр хөгшин их чи юу уншиж ирснэг тэгээ хараа. Тэгээ тэрнээс өч тэр нэвтрүүлгийг дахиад сонсоо гэж. Ер нь бол үндсний телевиз яагаад ингэж гадаадын том контентуудыг удирдах яагаад эрхийн аваад гаргадаг юм бэ гэдэг та Voice of Mongolia ч юм уу те одоо бусад телевизүүдтэй адилхан сонирхолтой контентуудыг удирдах авч гаргадаг юм бэ гэдэг шүүмжлэл бид нараас өөрөө өртөд идэг юм аа. Тэгээд би бас л хэлгий маш үнэтэй. Тий. Тэгээд энэ үнэтэй контентуудыг авах гэхээр нөгөө төсөв маань одоо үзэгчд маань одоо 1100 төгрөг үндсний телевизийг үзснийхаа хуваамжинд өгч байна. Тэгэхээр энэ одоо 1100 төгрөг бол бид нарыг уран бүтээлээ хийхэд үнэхээр нэмэр болж байгаа. Үнэхээр энэ олон хүмүүсийг нэвтрүүлгийнхээ төлөө санаа зовхгүйгээр ажиллахад, амьдрахад та нарын манд дэмжлэг үнэхээр чухал байдгийг шүү гэж би бас дахин дахин хэлмээр байгаа. Үнэхээр үзэж түмэндээ баярлалаа. Та бүхний манд дэмжлэгээр үндэсний олон нийтийн радио телевиз энэ том баг бүрэлдэхүүнээр энэ олон контентуудыг хийж та бүхэндээ чадах одоо чинийгээр хүргэсээр ирсэн. Хүргэсээр байх ч болно.